Сургуульт цэцэрлэгийн бүс төслөг 2015 оноос эхлэн 5 дахь жилдээ хэрэгжиж байна. 2017 он гэхэд аймгийн төвийн бүх сургуульт цэцэрлэгүүдийн дэргэдэх авто замыг гарц тэмдэг тэмдэгжүүлж, эцэг эх зохицуулагчийг тогтмол ажилуулж хөвшөөд байна. Харин 15 дугаар цэцэрлэг, 11 дугаар цэцэрлэг, 12 дугаар сургууль, 8 дугаар сургуулиудад гадаад дотоод орчны төгчлөлтийн ажлыг хийж, 3000 гаруй хүүхдүүд 300 гаруй багш ажилчид төслийн үр шимийг хүртэж байна. 2016 оноос эхлэн багш хөгжлийн төвийг байгуулж хэлсэн бөгөөд орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалт 220 сая төгрөгөөр 22 сургууль 3 цэцэрлэгийг багш хөгжлийн төвтэй болгоод байна. Сургуулиудаас алсагдсан газарт оршин суудаг хүүхдүүдийг тээвэрлэх зорилгоор сурагчийн экоавтобус төслийг 2019 онд хэрэгжүүлж, төсөлдөө шинэгжил зөвсөлбөр сургууль, хангуул зөвсөлбөр сургууль, Баян Түмэн сумын сургуулиуд хамрагдсан бөгөөд нийт 5 сургуулийн 3200 хүүхэд сурагчийн экоавтобусаар үйлчлүүлээд байна. Ерөнхий боловсролын сургуулийн дунд ахлахангийн сурагчдыг баталгаатай хямд хүнсний бүтээгдэхүүнээр хангах зорилгоор жаргалан кафе төслийг 2018 оноос эхлэн хэрэгжүүлж байна. Хэрлэн сумын 8 сургуульд 48 сая төгрөгийн орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар жаргалан кафе нэгдэж 10,000 гаруй хүүхэд 700 гаруй багш ажилчид үйлчлүүлсэн байна. 2018-аас 2019 оны хичээлийн жилийг эрүүл мэндийн сургууль ухаан өвдөгш хүмүүжлийн төлөө зорилттой жил болгон зорилсон. Хүүхэд бүр өөрийн насны онцлог тохирсон эрүүл мэндэ хамгаалах мэдлэг ойлголттой болж нийтийн биеийн тамираар хичээлдэг болсон байна. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчид 2019 оны хагас жилийн байдлаар спортын 12 төрлийн секц дугуйланд 3500 гаруй сурагч, бусад дугуйлан секцэд 8818 сурагч хамрагдаж, авиас чадвараа мэрэгжлийн багшийн удирдлага арга зүй доор хөгжүүлсэн байна. 2019 оны 9-р сарын 22-ноос 25-ны өдрүүдэд аймгийн ерөнхий боловсролын сургуулийн шилдэг сурагч, багш, удирдлагуудын бүрэлдэхүүнтэй 85 хүнийг эко аялалд хамруулсан. Халахын голын дайны ялалтын 80 жилийн ойн хүрээнд Халахгүй сумын ялалт мөзийн захирал Мигмар Снарангийн санаачлагаар хэрэгжиж байгаа Тэд бидний төлөө бид тэдний төлөө аяны баг аймгийн нийт ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчдад Халахгүй голын зарлаагүй дайн сэдэвт лекц уншиж, за нийт 8500 орчим мэрэгдэд дээрх мэдээллийг өгснээс 80% нь сургуулийн сурагчдад хамрагдсан байна. Захим орчны хэрэглээ өдрөөс өдөр нэмэгдэж байгаа нийгмийн амьдралд гэр бүлийн амьд харилцаа багасж, хүүхдэд багаас нь ардын уламжлалт ёс заншил сургаалаас заа сургах, өвлөөлөн үлдээх хүлгэрлэн дагуулах уламжлалт арга барил алдагдах болсон. Тиймээс өнөөгийн нийгмийн хэрэгцээ шаардлага, нөгөө талаас хүүхдийн өсөлт хөгжлийн хамгийн чухал үе болох 2-11 наснд нь хүүхдийг хөгжүүлэх, хамгаалах, төлөвшүүлэх зөв сөрөг тавих зорилгоор хүн болох багаас нь хөтөлбөрийг иргэдийн төлөөлөгчдийн хурлаар батлан хэрэгжүүлж байна. Хөтөлбөрийн хүрээнд хүүхдийг бага наснаас нь гэр бүл, найз нөхөд, ахмад үеэн сонсдог, ойлгодог, хайрладаг, хүндэлдэг, эх орон байгаль дэлхийтэйгээ зөв харьцдаг хүүхдийг төлөвшүүлэх, мөн эцэг эх асран хамгаалагчдын сургам хүмүүжүүлэх мэдлэг боловсролыг дээшлүүлэх, мэрэгжлийн болон олон нийт хэвлэл мэдээллийн байгууллагуудын оролцоог нэмэгдүүлэх замаар хүүхдийг зөв хүн болгож хүмүүжүүлэх ажлууд хийгдэж байна. Хөдөөгийн сумын сургуулийн сурагчид гэрэл төлөвгүй харанхуй, ариун цэврийн шаардлага стандартгүй жорлон, цэвэр усны эхүү сүргүй, хог аягдал ихтэй, өвчлөл ним бактери үржих боломжтой орчин нөхцөлд сурч байна. Тиймээс Дорн таймгийн 13 сумын цэцэрлэг сургуулийн 6,963 хүүхдийн сурч хүмүүжиж байгаа ариун цэвэр эрүүл ахуйн нөхцөлийг сайжруулж, хүүхдэд дээлтэй орчин бүрдүүлснээр хүүхэд багчуудад эрүүл зөв дадлаг хэвшил, ховийн соёлыг төлөвшүүлэх, улмаараа хүүхдийг аливаа халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх зорилгоор хүүхдэд дээлтэй орчин төслийг хэрэгжүүлж байна. Улсын болон орон нутгийн төсөв, олон улсын байгууллагуудын дэмжлэгтэйгээр хэрэгжиж байгаа хүүхдэд дээлтэй орчин төслийн хүрээнд 2018-аас 2019 оны байдлаар 5 дотор байр, 14 сургууль, 13 цэцэрлэгийг 2.6 тэрбум төгрөгөөр боловсон ариун цэврийн байгууламжтай болголоо. Ирэх 2020 онд нийтдээ 400 сая төгрөгөөр 5 дотор байрыг боловсон ариун цэврийн байгууламжтай болгохоор төлөвлөд байна. Энэхүү төслийн үр шимийг 8,000 гаруй хүн хүртээд байна. Багшийн заа харга мэдлэг ур чадварыг тасралтгүй дээшлүүлэх, доктор зуршилтын ажилуулах, идэвх санаачлагыг хөгүүлэн дэмжих, тэдний нийгмийн асуудлыг шийдвэрлэх, багшийн нэр төр үнэлэмжийг дээшлүүлж, дорнодын боловсролын чанар өргөжийг дээшлүүлэх зорилгоор эрдэм хөтөлбөрийг санаачлан хэрэгжүүлж байна. Хөтөлбөрд 1,395 багш, 67 удирдах ажилтнууд хамрагдаж байгаа бөгөөд багш хөгжлийн төвийг ерөнхий боловсролын бүх сургуулиудад байгуулж, энэ жилээс цэцэрлэгүүдийг багш хөгжлийн төвтэй болгох ажил эхлээд байна. 2018-аас 2019 оны хичээлийн жилд ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн 794 багшийг сургалтанд хамруулж, магистр багшийн тоо 4-оор нэмэгдэн, Монгол Улсын зөвлөх багш 7-оор нэмэгдлээ. Баян Тун сум 3 загал ташаалбар сумын цэцэрлэг сургуулийн 4 багшид ахуй амьдрал ажиллах нөхцөл сайжруулахад 1.8 сая төгрөгийн дэмжлэг үзүүлээд байна.
Орнот аймгийн соёл урлагийн байгууллагуудыг бие даан хөгжих чадамжтай болгох, орон нутгийн хөгжилд оруулах хувь нэмэр урагшгийг өсгөх, соёл урлагийн бүтээгдэхүүн үйлчилгээний нэр төрлийг нэмэгдүүлэх зорилгоор 2017 онд иргэдийн төлөөлөгчдийн хурлаар соёл урлагийн салбарын хөгжлийг дэмжих хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж байна. Соёл урлагийн салбарт 2019 онд 95 сая төгрөгийн төсөв хөтөлбөрийг орон нутгийн төсвийн хөрөнгөөр хэрэгжүүллээ. Үйл хөдлөлийн их хөв төсөл 3 дахь жилдээ хэрэгжиж байгаа бөгөөд уртын дүү ерөөлж магтаалж бөгцөллөөчийн сургалтанд 150 гаруй сурагч, багш, ардын авьяастан, сонирхогч хамрагдан үндэсний болон орон нутгийн өвөө уламжлуулан хөгжүүлж бүрдэмжийг нэмэгдүүллээ. Түүнчлэн хөгжимд драмын театрт морин хорын чуулга байгуулсны дээр нарийн мэрэгчлийн 2 багшийг Улаанбаатар хотоос авчирч ажилуулах нийгмийн асуудлыг шийдвэрлжээ. За мөн чойволсон матад халахгүй сумдын соёлын төвийг техник хэрэгслэр хангах үндэсний язгуур урлагийн хамтлаг уран бүтээлчдийг улсын болон олон улсын тэмцээний уралдаанд оролцоход санхүүгийн дэмжлэг үзүүлж зулмаар гран-при шагналд хүртсэн соёлын салбарт хэрэгжиж байгаа төсөв хөтөлбөрийн үр дүн гэдгийг тодтогдож байна.